Ер нь яхаараа нэг хүн Чингис хааны тухай гэнэ гэдэг нь зовж явах хэрэгтэй тий. Төрийн бодлого гэдэг нь айц. Үгс ахур Монголын улс төрд орчихлоо. Та нэрээ үс санаад байгаа юм шиг. Надаа үс санаж байгаа хөө. Би бол төрийн хэлсэн шүү дээ тий. Шудраа ёсон төлөө юм. Арчлалын төлөө юм. Энэ Улан Баатарч бидний гэр орно гэж. Ардын намд бол бас илсэх гэж очсон чинь намайг болохоор намын нэг сүм суулна гэж аав. Бас нэг сайхан гэдэг хүнийг бол танаа мэдээ. Хүчтэй жийж гаргаж өгдөр хайсан. Өмшөд. Орой минь дүүсгчтэй цензуургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Манай нэвтрүүлэг шонгор сувагдл үзээс шууд дамжуулж байгаа. Мөн телевиз үзэх боломжгүй хүмүүс цензуургүй яриа нэвтрүүлгийг iPost гэмээр үзэж болно. За ингээд өнөөдрийн манай зочин шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга Магна оролцож байна. Танд орой минь төргий. Орой минь. За Магна даргаыг энд хүрэлцэн ирсэнд хүмүүс их баяртай байгаа. Яа тэгэхээр өөртөө ч ерэн шууд ингэж холбогдож үгийг чинь сонсоогүй хэлийн бохорл юм уу сонин дээрс хүмүүс харж ирсэн. Тийм учраас өнөөдөр нэлээ хүмүүс үзэж байгаа байхаа гэж бодож байна. За ингээд анхны асуултаа би саяны хагас өдрийн бэмб гарагт гаргасан засгийн газрын шийдвэрээс эхлэе гэж бодож байна. За засгийн газрын шийдвэр бол одоо зах зээл дээр цохомлол хомсдол бий болгож зарим шатхууны хязгаарлалсан нэг компанид хариуцлага тооцох тухай гарсан хоёр янзын шийдвэр гарсан гэж би ойлгож байгаа. Нэг нь бол одоо шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн газрын талаас нь таныг арга хэмжээ авахгүй. Нөгөөх нь болохоор ер нь энэ компаниудын ирэх тийм ээ энэ тусгай зөвшөөрлөгийг яаж өгдөг талаас нь хууль зүйн талаас нь одоо арга хэмжээ авахыг тэмүүжин сайдад даалгасан байгаа. За тэгэхээр та энэ шийдвэрийн дагуу ажиллаа гэж хэлсэн үү? Ерөнхийдөө өнгөрсөн 7 хоногийн 3 дахь өдөр болсон үйл явдал шүү дээ. Хомсдол үүссэн. Энийн маргааш нь л хэд ерөнхийдөө манай холбогд тогтнохтууд одоо судалгаа хийгээд өөрөлдөл судалгаа хийгээд энэ бол зохион хомсдол үүссэн гэдэг нь тодорхой болсон. Тооцох хариуцлага ч гэсэн тодорхой байгаа. Хамгийн гол нь тухайн үед ерөнхий сайд оролцогч явж ирсэн учраас Улаанбаатар төвчөөс засгийн газрын хуралдаанаар албаасаар ярья гэж хүлээлгэсэн байсан учраас одоо энэ хагас сайныг хүлээсэн. Тэг мэдээж одоо нэг зохион хомсдол үүсгэсэн учраас одоо нэг компанитай Петроис гэж юм л да нэг эзэнтэй компани хариуцлага тооцно тийм. Тэгэхээр өөрөөсөө нүүцгүй боллоо гэж зарлсан шүү дээ. А тэгэд яг нүүцийн шалгаж үтсэн үү байсан уу? Үзэлгүй. Тухайн үед бол яг манай дөрөөгөө мэдээгээр хөрөвлөлт газрын засгийн газраас авсан мэдээгээр А-92 бензин бол 42 өдрийн нүүцтэй байна гэсэн тоо байсан тийм. Тэгэд тэд нар яагаад нүүцтэй байж тэгж хомсдол бий болгож байгаа юм? Би яг зүгээр нь хомсдол төржөөд амир гоо. Тэгтээ орон нутгийн сонгуул долоон асуудал байгаа шүү дээ. Тэгтээ мэдээж яагаад гэсэн нь бол хамаагүй хамгийн гол нь тэд нар одоо үйлдэл хийсэн үү хийсэн. Энэ үйлдэлд нь хариуцлага тооцох бол харин манай асуудал гэж ойлгож байна. Яагаад улс төртэй хамаатай гэж? Яг өнөөдөр би Халиун Баттай уулзсан л да тэр нэг Петроис компани захирал. Тэгээ нэг зүйлийг аль биесээр хэлсэн юу гэхээр стратеги ийм чухал салбарын ялангуяа одоо энэ зах зээл дээр давамгай айлын тогтоогдсон аж ахуй нэгжийг үдирдэж байгаа хүн бол өөрөө хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгж хэвлэлэр одоо олон нийтэд мэдлж дуртай юм ярьж болохгүй. Халиун Бат өөрөө хэлчихсэн шүү дээ 230-аас 250 тэргээр нэмнэ. Өөр арга байхгүй. Тэр төрмөр бол энэ тамаагүй гэж хэлсэн. Тэрийг бид бүгд нэр үүс. Тэр цаашд ингэж болохгүй гэдэг асуудлыг хэлсэн. Халиун Бат бол өнөөдөр ер нь дахиж ингэхгүй. Цаашдаа ер нь төрөөс гаргаж байгаа бүхэл шийдвэр ялангуяа үн нэмэх асуудал дээр тэр тооцоо судалгааг бол заавал төрүүлж өгч гинэ. Хуулийн хүрээнд ажилнаа. Тэгээд өөрөө ч гэсэн хариуцлахгүй яхад бэлэн байна гэж хэлсэн. Би таны түрүүний асуултанд юу хариултанд эргэлзээд байна л да. Орон нутгийн сонгуул болж байна. Гэхдээ би улс төржмөргүй байна гэж тайллаа шүү дээ. Орон нутгийн сонгуул Халиун Баяр буюу нэг одоо Петровс ямар юутай гэж. Тэрийг бол одоо телевизэд бүгдээр мэдчихэж байна шүү дээ. Энийг Петровс гэж компани одоо ямар хүмүүсийн эзэмшилт байдг вэ? Хинхэн хувь эзэмшдэг үү? Тэмэж. Энийг бүгдийг мэдчихэж. Хинхэн хувь эзэмшдэг юм бэ? Би Оюун Гэрэл гэж хүнийг мэднэ. Тийм баг. А дээрэс нь одоо их хурлын гишүүн. Одоо Содүлэг гэж залуу байдаг ах тийм биз? Тийм. Бас Монгол Ардын намаас сөнгөгдсөн тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол зүгээр энэ стратегийн салбараар ингэж улс төржиж энэ чинь тэгээд эцсийн үрдэнд нуус төрхөөс илүү арт түмэл өгчөж байгаа гэдэг бол нваахан дэрэг бол тийм биз? Тэгээд тэрий чинь бас тэр давалгааг дэлгэмдүүлж зарим нэгтүүд үнэ чинь нэмсэн. Иймэрхүү зүйл бол байж болохгүй тийм. Тэгэхээр одоо бол тэр компани удирдлагууд тэгээд ямар нэгэн хариуцлага хүлээхт бол гомдлохгүй гэж байгаа юм шүү дээ. Мэдээж нэгэнт одоо зохион бол хомсдол үүссэн хариуцлага хүлээх хэрэгтэй. Орос руу чихэж бас үтсэн шин. Оросын холбоот улсаас одоо
нефтийн үнийг нэмчлээ. Тийм учраас одоо бид нэр ингэ ер нь л өмнө бид нар мэдэн шүү дээ. Бид нар үнийн нэмэгтээ дандаа л Оросын албад бас тэгсэн тул бид нөөцгүй боллоо гэж нэмчдэг шүү дээ. Зүгээр хаяг тэр шатхууны үнийг нэмсэн асуудал бол тусдаа асуудал аахгүй нэмж болно. Угаасаа өртөгдөөр сөрүүлж бүх юм яваа шүү дээ. Үнэхээр Оросд одоо татварч байдаг юм уу шүү тэнд бензиний үнэлхийн зах зээл дээр нэмэгдвэл нэмэгдэнэ. Нэмэгдэх ч ёстой тийм. А гэхдээ зохиомжлох хомсдлогдох ч өөр ойлголт байхгүй. Энд чинь өрсөлдөөн нэг хуулийн бусаагаар одоо тухайн зах зээлд нөлөөлж ийн гэсэн үг тийм. Ерөнхийдөө нэг зарчим байгаа. Юу вэ гэхээр үнийг бол зах зээл тогтооно. Тэрний шууд зохиомжлох хомсдлоор ч юм хідэн захирлууд ширээ тойрцуулж хагаад үн зохиох хол өөрөө өнөөдөр Монгол Улсад үйлчилж байгаа. Хуулийг зөрчиж байгаа юм үйлдэл байхгүй. Тэгэхээр тэр үйлдэлд нь л одоо хариуцлага тооцож байгаа асуудал болохоос одоо тухайн үед одоо манай дээр байгаа тэр танилцуулган дээр ч гэсэн байгаа. Ерөнхийдөө тухайн газрын засны хэрэглэх газар сусан мэдээгээр нөөцөл хангалттай байсан нь байсан. А тийм учраас тэр үйлдэл бол өөрөө хувьс үйлдэл учраас тэрний тавьцлах тооцоогч ойлгож байна. Ер нь энэ шатхууны нөөцийг бий болгох нэг сав барих асуудал одоо өмнөх засгийн газрын яригдал нэг сав суулга барьсгүй гэсэн тогтоол улсын хурлаас гарч ирсэнийг би санаж байна л та. Тэр яагаад хэрэгжиг үйд юм бэ? Яг үнэн. Та бас их мундаг нарийн юм санаа. Ямар учиртай вэ гэхээр мэдээж Монгол улс өөрсдөө нефть сулруулах үйлдэл байхгүй. Тийм учраас мэдээ стратегийн нөөц гэж нөөц байх хэвээр. А дээрэс нь мэдээлгэр компаниуд бол бас төрийн өмнө үүрэг хүлээдэг. Жишээлбэл нэг компани хэд 30 хоногийн нөөцтэй байх хэвээр гэсэн үүрэг хүлээдэг. Харамсалтай нэгдгээр үүргээ бас төдийл хангалттай биелүүлж ирээгүй. Одоо сүүлийн үед. Тэгэхээр энэ дээр ч гэсэн цааш цааш та манай газрын засгийн газар одоо холбогд харах хэмжээ авах хэвээр болоо гэж бодчих. Гэхдээ яг энэ газрын засгийн холбоотой асуудал яг надтай хамаатай ихээс илүү Монгол улсад бас нэг агентлаг байгаа шүү дээ. Газрын засгийн газар гэж тийм. Шууд утгаараа тэр агентлаг илүү ойрхон, илүү их тулж ажилладаг тийм байна. Өмнөх засгийн газрын үед бас эдрээ чинь үнийн хувьд бусаар бисе шудраг бусаар нэмсэн гээл тий. 17 тэрбум төгрөгийн нэг шийтгэл ногдуулаа. Тэрийн сүлд нь хэрэггүй авах хэрэггүй гээл дууслаа шүү дээ. Одоо тэрийг таа гарч ирэл за энийг одоо бид төлүүлнэ гээл гэл хамаг амтны уур уцаарыг бараад байгаа юм шүү. Зарим нь аниг бүр коммунист гэж шүү дээ. Хин тэгж юм. Хүү зарим хүмүүс би одоо нэрийг нь одоо энд хилээд байлтай нь шүү. Ер нь зүгээр яг нэг юм зүйл аам л да. Зарим нэг одоо либерализмыг бас дэндүү их сурталчилдаг нөхдөд байдаг шүү дээ Монгол та мэдэх бах. Гэхдээ ер нь бол юм стратегийн салбар тэр чисмаа нефтийн асуудал дээр бол төрийн оролцоо бол зайлшгүй байх хэвээр. Дэлхийд иймэрхүү стратегийн салбар либералчлцсоос нэгч байхгүй. Тийм биз? Тэгэхээр энэ дээр бол зайлшгүй төрийн оролцоо байна, төрийн хяналттай байна. Тэгээ төр өөрөө энэ дээр бодлого хэрэгжүүлээд явах хэвээр. Үр дүнд нь одоо юу гэдэг чинь Монгол зогсолтгүй хөдлөх хэвээр шүү дээ яг энэ салбар дээр бол тийм. Тэгэхээр энэ дээр одоо юу гэдэг чинь коммунист энэ төр гэж хэлэх нь хамаагүй нэг хэсэг нь мэдээж хэлнэ шүү дээ. Ямар ч сайн юм хийсэн 20% нь таалагдтгүй таач өрөө мэдэх бах тийм биз? Тийм. Би танаа тийм зүгээр яг арай их хөнгөн зангаагаа өгөхлөөр нэг хөнгөн байдсан болов уу гэж бодсон. Их тийм аль бизнес хийдээс эхэлж ш. Дөнгөж эхэлж ш юм аа. Харин тийм би ч гэсэн бас тэнийг хараагүй их утсан. Их залуужаад сайхан болцсон байна гэж. Өөрөө суулзаг утсан ба ш тийм юм хэлсэн. Жи хуучны танил хүмүүс чи эхэлж уулзаад арай хөнгөн бас хэлдэг аахгүй. Сонины сэтгүүлч нэг ороод телевизийн сэтгүүлч их зөөлхнөөс хатуур явуулахгүй юм чинь. Их албаны юмнаас эхлэхээр цаашдаа тэгээ зөөлрөх үү. Цаашдаа ер нь яаж ч магадгүй л дээ. Би тэгж бодож чинь хүмүүсийн асуухыг хамгийн хүсэж байгаа сэдв бол энэ л дээ. Мэдээж эн чинь бензин тосвол амьдралтай холбоотой. Тийм л байх аа. Яг амьдралтай холбоотой учраас энэ дээр төрийн оролцоо зайлшгүй байх хэрэгтэй байхгүй юу? Төрийн оролцоо зайлшгүй байх хэрэгтэй. Мэдээж одоо тэр оролцох хэсгүүд салбарууд гэж мэдээж байгаа. Энийг ойлгоно. А гэхдээ яг энэ стратегийн ач холбогдолтой салбар дээр бол төрийн оролцоо одоо байх байхтай өндөр байх хэрэгтэй гэж би хэвдэв. Та гэхдээ коммунист гэдэг үгэн дээр амар имзгэлж байна тийм үү? Тийм л байх аа. Өөрөө коммунистууд гэж тэмцдэг байсан үгник чинь коммунист гэдэг хэлэхээр одоо ч тэмцэж байгаа шүү дээ. Одоо ч тэмцэж байна үү те? Төрийн алба биш үү? Төрийн алба. Төрийн албанд ч гэсэн тэмцэж болдог. Гэхдээ мэдээж одоо би зүгээр ингээд хүмүүст илүү ойлгомжтой харахад энэ улсыг чинь нэг шоронд булцсан ба шүү дээ. Нийт ч ухаж гарч шүү дээ. Тийм? Ухаж гарч байгаа юм байна. Айгүй тийм олон асуудал дунд булан айцсан. Тэр асуудал болгоноос нь ухаж гарч байгаа хөөхгүй. Тийм. Ажиглаад байхад хамгийн их галыг та дээрээс нь Тэмүүжин сайд хоёр өөр дээр аваад тах ш. Эсвэл угаасаа энэ хоёр салбарт тийм юм уу? Магадгүй л нэг гал энэ төр гэж асуудал их байгаа учраас та одоо архны компаниудыг одоо ингээл эхнээс нь агуулж шалгаад эхэллээ шүү дээ. Энд чинь бас л Монгол улсад ойлгомжтой шүү дээ. Архны компаниудын төрийг барьцсан л байгаа шүү дээ. Айл ил намд нь архны компани захирлууд суудаг тийм ээ. Тэгэл энэнтэй эхлээл ингээл шалгаад эхэлнэ. Дараа нь за Ник Петровс гэдэг чинь бол амар сонсогдож шүү дээ. Бид нар бол айд шүү дээ тэрэс чинь. Та чинь мундаг, мундаг улсуудыг чинь тэгэл гарч ирээд шалгаад танцуу шамлаад эхлэхэр чи хүмүүс бас зарим нь бол талрах чинь, зарим нь өмнөөс чинь айж чинь. Яг тэ миний амьдралд энэ сайн амир юм олон байсан шүү дээ. Тийм та ч гэсэн мэдэх байх.
Тэгэхээр юмкед энэ чинь заавал хийх хэрэгтэй байхгүй. Нэг нь л хийх хэрэгтэй. Тэгж чинь нийгэм чинь цаашаа зүг жишг тогтно. Зөвхөн бид нар амьдраа дуусгахгүй шүү дээ. Монголд чинь тийм биз. Шээ цаашаа зөндөө олон үе амьдрна. Тэгэхэд ямар ч байсан нэг ийм энэ ингээд ингүүл ингэдгийн тэгвэл тэгдгийн гэдэг нэг тийм одоо кейсэр тийм юм үлдэх хэрэгтэй байхгүй. Одоо түүх үлдэх хэрэгтэй. Зүв түүх үлдэх хэрэгтэй. Тэр түүхийг л бий болгох гэж. Ингээд хувилдаа дүнээ нэмчүүл ингээд торгод юм байна гэдэг нэг түүх үлдэхэд бол дараа хувилдахгүй дээ. Тийм биз. Нэг 17 төрлийн асуудлыг би ярьж байна л дээ. Ингээд зах зээл дээр одоо зохион бол хомсдол үүсгээд ингээд ашиг олчих юм бол дараа нь бас ингэж хариуцлага тооцдаг юм байна гэдэг нэг түүх үлдчихвэл дараа нь юм асуудал гарахгүй л байхгүй дээ. Энийг заавал өөр дээрээ гал энтэр гэж ойлгохоос илүү урд нь манай нэг юм ч бас дэндүү хууль гэдэг зүйл чинь хэрэгжихгүй. Зөвхөн одоо шатлалтай мөнгөтэй гэдэг хүчин зүйл л одоо бүх хүмүүний дээр явлаа шүү дээ. Одоо төгөл өөрчлөлийн шинэ засгийн газрын бас үндсэн нэг бодлого шудрагс гэж асуудлыг илүү олон ярьж байгаа. Таник чи энэ сайдын анаас ч сонссон баг. А шудрагс гэдэг бол хувийн хүн болгонд адилхан үйлчлэгийг хийж байгаа хэрэг. Ерөнхий сайд болгон шудрагл гэдэг юм л та. Үгүй шүү. Олон ерөнхий сайдын үгийг сонслоо дөө. Бүгдээрээ шудраг ажиллана л гэдэг юм. Бүгдээрээ шудраг хэсгийг тогтооно л. Гэтэ би ингэж бодож байна. За та архны компани дээрээс нь сүү, жуус үйлдвэрлэдэг нөгөө хуурамч ярилх наадаг тий. Компаниудад сануулга өгсөн. Дээрээс нь өөрөө телефон. За одоо ингэж гад юу шатхуун тийм үү. Итэр чин бүгдээрээ танаа энэ ажиллаж байгаа засгийн газрын ард ч байх шүү дээ хүмүүс нь. Тэрийг та ирэх үүш мэдэх юм байгаа шүү дээ. Засгийн газрын ард урд гэж яриад хэрэггүй тий. Гэртээ тэрнгүү зүгээр хуулийн үргэлжлэх хэрэгтэй гэдэг зарчмалд ажиллаж шүү дээ. Заавал хүмүүсийн хооронд нь холбоо ал ард нь тэр байгаа урд нь тэр байгаа гэж явах юм бол энэ Монгол улс чи юу болох вэ тийм биз? Тэгэхээр чи зайшгүй хийх систем хийж тий. Гэхдээ би бол хамаагүй юм айхтар асуудалтай хорооцолдож жагод өөрийгөө үрээд дуусгахыг гэж бодоод байна л та зоригтой хурч чадахгүй огцорчвол яах юм бэ? Тим жишээ зөндөө шүү дээ. Гайгүй дээ тий. Нэг огцром огцром гэж одоо юу аа? Айгу тэн дээр асуудал гай. Юус огцрохгүй. Уга яахан огцрох тийм биз дээ. Найдвартай. Тэн дээр нэг тийм найдвартай баталгаатай юм явах тий. Тэгэхээр бол нэг тийм юу бодохгүй нь би дээр нэг телевиз үзчихлээ. Тэгсэн чинь Монгол улсын засгийн газраас гээд за жацаргын яаж тарих вэ? Жацаргыг одоо ингэж тарьдгаа. Жацарган бол ийм тийм гэж яваад тах юм. Энэ шудраг уу? Одоо манай ерөнхий сайд чинь жацаргын компанитай. Тэгэхээр энэ нэг юм нэг юу байгаа юм хэсэглэн. Нэг энэ дүрлэх юм одоо шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар гэхлээр. Одоо яг л шудраг осыг тогтоох хэрэгтэй газар гэж ойлгочиход одоо баг шудраг өрсөлдөх ёстой газар. Эхний нөхрийн хоорондох асуудлыг хэл одоо манай дээр өргөдөл ирж штэ. Тэр энэ шудраг өрсөлдөөн гэдэг бол одоо зах зээл дээр одоо ирүүл шудраг өрсөлдөөнийг бий болох тэн дээр хяналт авах юм одоо үүрэгтэй агентлаг байхгүй. Тэр шудраг осыг тогтооно гэдэг нь шүүх цагда тэг олон тийм төрөөс үүрэглэсэн функцүүд байгаа функцтэй байгаа байгаа тийм биз. Тэ. Тэгээд ямар ягаад энэ засгийн газар төрөхийн сэтэд хэр халдах дурггүй нэ? Бид нар ч бас нэг баг бол ажиллаж штэ. Тийм биз? Тэ. Тэгэхээр үүрэглэдэ. Би яг таныг ингээд ярих болооч гэж бодож ирсэн. Яад гэвэл та арчсан намд эсэхтэй романтизм дууслаа гэж нэг айхтар мэдээлэл хийсэн. Тэр үг юусоо миний санаанд гардггүй л дээ. Зарим нэг нийтлэлийг тэргээр гарчилчих байсан. Өмнөх засгийн газрын ерөнхий сайдд хандаж. Тэгэхээр таны романтизм дууссан байна те. Одоо бол яа харахгүй энэ засгийн газрын та нэг хүн нь болцоо агентлэгийн дарга нь болцсон шүү дээ. Тэгэхээр одоо засгийн газрынхаа төлөө ажиллана гэдэл чинь буруучих уу? Энэ бодлогын төлөө ажиллаж байна л дээ. Энд ч бас нэг бодлого боловсруулаад тэр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, мөрийн хөтөлбөр гэдэг асуудлууд байна шүү дээ, тийм ээ. Энийг хамгаалж, энийг бас хэрэгжүүлэх төлөө ажиллаж байгаа гэж ойлгож байна, тийм ээ. Хэрвээ ерөнхийдөө таныг дуудаад магна миний нэг компанид ээ. Чи тэрийг бити оролдооч ээ гэвэл яана. Ерөнхийдөө тахгүй хаа. Яг л ерөнхийдөө тэлс. Ер нь шудраг байна. Одоо асуудалд өнгөрсөн бас 20 жилд юун дээр алдав тэрийг бол бүгдээрээ мэдчихэж шүү дээ. Тэрөнхийдөө сайжснаа тэлс. Миний нэрийг барих асуудал бол сэтж байхгүй шүү. Чи шудраг л ажиллаар өөрийнхөө л байгаа. Өнөөдөр чис миний хийж байгаа энэ бүх үйлдэлүүд надтас ажиллах боломж олгож байгааг илэрхийлж гэж харж байгаа. Тэ. Тэгэхээр та бол үнэхээр сайн ажиллаж байгаа хүмүүст тэнд айгүй хам сайтай байна. Ер нь магнаг өмнө нь буруу ойлгож явсан байна. Одоо бол энэ хүн юм хийж гин гэд бүх ард түмний дэмжлэгийг ийм хурдан авна гэдэг бол нэр гайхалтай шүү дээ. Тэгж өөрт чи мэдрэгдэж байна уу? Би бүх ард түмэнд олон хайрлагдаж үтсэн. Нөлмөлчж үтсэн. Бас хэцүү байсан тий. Гэхдээ тэр яах вэ? 2-3 өдөр телевизээр зөвхөн нэг хүнийг муулаад тарих угаахаар бас нийгэм хийгдгийг ч өөр дээрээ үтсэн. Их юм үтсэн тий. 2008 оны 7 сарын. Би яг тэрийг ярьж чинь тэрний дараах үеийг ярьж чинь. Тэгэхээр надад одоо яг гэж ингээл бүгдээрээ хайрлагч байдг юм уу? Бүгдээрээ үзэн ядах ч байдг юм. Иймэрхүү зүйл бол миний амьдрал урт нь зөндөл тохиолж исэн бохоггүй. Таа ч гэсэн тэр болгонд дүрлж бид нартай хойрхон байсан шүү дээ. Тийм биз? Тэгэхээр одоо тэр үед нэг сэтгэл хөдлөлөө л ингээд ахаа болчих ч тий.
Тэр 7 сарын 1-ний дараа уянгатай нэг мессенжерээр ярьсан ярэ. Юун дээр сондөр гарч ирсэн. Тэр үнэн үү? Үнэн шүү дээ, тийм. Тэн дотор тэм нэг айх дүргүйсэн л та намайг энгийн хувцастай хүмүүс буудлаа, хоёр удаа буудсан гэсэн үгс. Тэрний өчрийг ер нь би зүгээр энэ дээр нэг юм. Юу вэ гэхээр ер нь тэр онц байдал зарсан үед бас би тэр цаг дагийн нөхдөд баригдаагуудаа би өнөөдөр энэ дамд байгаа шүү дээ. Тэгээл би маш сайн мэддэг тийм. Нэг хол юм ярмаар. Та өөрөө очисон тийм? Би өөрөө очисон шүү дээ. Өөрөө очисон, бас өөрөө гарсан. Аа, тэгээд тэн дотор чинь бас нэг айх дүр үгэд гэл та том ах үлөө, ц ахад хэлээрээ ц ахад итгэж байгаа шүүгээ. Тэр хин юм бэ? Одоо хэлчихвэл яасан? Тэр зүгээр нэг тийм айх дүр чиний бодож байгаа хүн биш тийм. Би хинтийг бодож байгаа. Би мэдэрч байна тийм. Ц гэж чинь. Миний насан дээр эмхтэй хүмүүс чинь мэдэрдэг болчихлоо шүү дээ. Тэгэхээр таны яг хэнийг бодож байгаа мэдэрч байна. Өөр хоёлаа энэ үзэгчдийн дунд хэлчихлээ. Үзэгчд хэнийг бод? Тэр биш гэдэг би хэнийг бодож байгаа. Тэр биш тийм. Ямар балер юм боддیں та гэдэг шиг болж байгаа шүү дээ. Оноо хөөс гэсэн сүүлийн үед бас дэндүү их фильтрлээд фильтрлэрдэг асуултуудыг тавиад байна. Дараагийн асуултанд орё. Тэгэхгүй хөөс гэсэн. Үн чи цензуургүй яриа шүү дээ. Би бүр таны тэр өнөөдөр би таныг ярьцлах юм хэр чинь өмнөх ярилцлагуудыг чинь бүгдийг нь уншлаа. За өмнө өөртөө чи холбоотой юмыг бүгдийг нь сөхөж олж эргүүлж уншлаа л та миний хөдөлмөрийг хүндэл хэрэгтэй зү. Тэгэхээр тэр ц. За ц гэдэг нь зүгээр сүулт нь би бас хүн амьтан нэмсэн бийж магадгүй гэж бодсон. А тухайн үед миний санаж байгаагаар бол том ах. Том ах гэв үү? Ямар тийм фиоз энэ төр байхгүй шүү дээ. Том ах гэдэг чинь тийм. Тэр хүн чинь тэр зүгээр цэгэмдээд тэгэл болоо. Аа. Миний сонгуул арх тусалсан. Гэхдээ итгэж байгаа шээ. Их баярласан гэж хэлээрэй л гэсэн шүү дээ. Бид нар бас дөнгөж цахан хийж байгаа юм да. Өнгөрсөн 3 дахь өдөр 4 дахь өдөр уянга айдар яг энэ сэдвэр яриад инээж ирсэн тийм. Аа. Тэгээ энийг ингээд хүмүүс тайлгнах хэрэгтэй шүү дээ. Хүмүүс бас зарим нь мэдхгүй байж болно тийм. Тэгэхээр тэрийг бас би өөрсдөө хийсэн. Тийм нууч хагаад байгаа юм. Та тэгээ юу сайхан тойруулж ирээд тийм. Би таны над мэднээс чинь ил өөр хүний нэр сонсчихгүй л ийм асуудал тийм. Тий, би харин цэ гэдэг улсэрч юус олохгүй байгаа байхгүй. Улсэрч байхгүй тийм. Тий. Уг нь улсэрч олчих санаатай. Хайгаад байхгүй юу? За, Сод Монгол компани Мятад бензин нийлүүлдэг юм байна. Энийг та шалгаж үтсэн үү? Одоо яг шалгалт явж байгаа тийм. Энэ ямар нэгэн тендерээр орд юм уу? Эсвэл зүгээр ингээд танил талаараа очиод шахчих юм уу? Миний бодлоор бол зүгээр танил талаараа л болтдог байсан байх гэж бодож байна. Тэрэн дээр үүш тийм байгаа юм уу гэсэн. Юу гэхээр яг одоо шалгалт хийгдэж байгаа. Эцсийн одоо дүн гараагүй байхад би ямар нэг юм ярих нь бас үүлдэн шалгалтын үр дүн нөлөөлчих болов гэж бодчихно л да. Тэгэхээр шалгалт хийгдэг эцсийн үр дүн гараг тэрний дараа нийт мэдээлэлтэй. Та манай сонинд өгсөн ярилцлаган дээр улсын хуралд нэр дэвшээгүй нь өөртөөгоо ёс зүйн хариуцлага тооцож байгаа маа гэж хэлсэн. Яагаад өөртөөгоо тэгж ёс зүйн хариуцлага тооцохоор эмзэг байсан юм? Та яац яагчгүй шүү дээ. Үнэн л да яагч гэдэг. Гэхдээ бас яа харахгүй миний нэр бол тэгээс 7-р сарын 1-ний үйл явдалтай их гүнзгий холбоотой байдаг шүү дээ. Тэгэхээр миний хувьд бол одоо идэвхтэй амьдрах олон жил байгаа. Тэгэхээр яг нэг 4 жил өмчөчөө. Бас ингээд дараа нь асуудал ирвэл тэр асуудал дээр бас ёсцэн хариуцлага тооцсон гэж бас өөртөө ямар ч үед бас тэмцэл хангалуун бах үднэс л идэв шиг. Тэрнээс бол намаас бол санал ирсэн үү? Тэгэл яг би намд нөгөө нэг төлөх ёстой мөнгө төлөөч гэсэн төлсөн шүү дээ. Би харин трийг уншичаад гайхажсэн л да өөртөө ёс зүйн хариуцлага тооцсон. Тэгэхээр тэр бол таны хувьд тийм эмзэг сэдв үү? Эсвэл та зүгээр хүмүүст за яах юм дээ би энэ их хурал төвшиж харагдаад яах юм гэж бодсон нь. Зүгээр 7 дуусар нэгэнтэй холбоотой асуудлаар миний олон хүн хажуу тойронд бас олон хүн шоронд орсон. Бас мэдээж тэр үйл явдалтай холбоотойс хүний амнаас ирсэн мэдж байгаа шүү дээ. Бас зүгээр одоо хүмүүсийн ламн дээр одоо тэр хүмүүсийн амнаас зүгээр тоомыгаар яваад байгаас яг миний хувьд бол одоо мэдээж нэг тийм эмзэг бусдгал да. Тэрчүүднээс бас хуулийн хариуцлага бол нэг тустай асуудал баг. Яг л ёс зүйн хариуцлагаар тооцоолж үзсэн тийм. Гэтэ ер нь 7 сарын 1-ний үнэн мөн олдно гэдэгт итгэдэг үсттэй. Юм бол одоо зөв л явж шүү дээ. Та санаж байгаа бол тэрний яг маргааш бол одоо бүгдлийг хаацсан байсан. Тэгсэн. Тэгэл ганц намаа гаргаад ирэн сурлуулж байна. Чулуу зөөсөн бензин зөөсөн гэл зөндөө явсан шүү дээ. Тэгийг санаж байгаа. Одоо нэг цаг хугацаа өнгөрцсөн. Тэр бүх суртлах болгон худлаа байсан тодорхой болсон. Нарт мөн өрсдөл өчсөн, өрсдөл жагссан. Тийм зүйл болсон шүү дээ. Энэ бол тодорхой болж байгаа хөөхгүй. Тэгэхээр тэр жагсаалт бол гаднаас ямар нэгэн гар оролцсон нь бол тодорхой байсан тийм ээ. Тэгээ ямар ч байсан эцсийн үр дүнг тийм болосоо гэж чинь ч үсэг баг. Би тэрэнд л итгэлтэй байдаг.
Та тэрнээс хойш ер нь хэвэл мэдээлэлтэй харьцахтай их болгоомжтой болсон юм шиг. Заавал хийхээр хан зүг биш л дээ. Уг нь хамгийн их ярддаг хүмүүс шүү. Үгүй баха. Та хүн андарч. Үгүй. Бацандам, Магна, Гамбатар, Уянга та нар бол хамгийн их ярддаг хүмүүс байсан байхгүй юу? Яа гэвэл за эсвэл хэр мэдээл та нар тийм нэлттэй байсан баг. Тэгжээс нэг гинт хаагдсан ч байх гэж би боддоо. Үгүй дээ, нэг хаагдсан нэг юм байхгүй. Таны сайн нэр хэлдэг хүмүүс ч их тийм сонирхолтой хүмүүс шүү дээ. Тэр чүүднээс ямар ч хүмүүс ярьцлага авах, телевизээр оруулах дуртай байдаг байх би тэгж боддоо. Тэгтээ бас зүгээр яхав дандаа яриад амжчихсан юм байна тийм биз. Танд ажлын санал тавихдаа ганцхан энэ агентлаг энэ газар дээр ажиллаж гэсэн үү өөр бас ямар нэгэн газрыг санал болгосон уу? Одоо биол нэг албан тушаал энэ төрийг заавал энэ төрийг гэсэн тэмдэл байгаагүй. Ерөнхий сайдандад мөнгөнд ажиллах гэсэн бидэг яах гэсэн тэмдэл үү? Тэгсэн байх гэж би бас тааварлаж байна. Яг тэгвэл таавал яг энэ агентлаг дээр бол очиж ийл гэж бодсон тийм үү? Би өөрөө. Тий. Гэхдээ ер нь зур санал тавихт нь. Яагаад би ажил хийж болохгүй? Яг энэ дээр ажиллаж болохгүй гэж бодсон баг. Яагаад гэвэл шудраг өрсөлдөв. Би надад чи асуулт ирэх байхгүй. Та чи өөрөө асуугаад өөрөө хариулчаад тэгээ над руу ингээ хараад аюулгүй сайхан энийхэр чи би яахаа мэдхий болчиход шүү дээ. Тийм биз? Бид энийг надтай харин яг ийм санал нэг байсан уу гэж асуугаад шүү дээ. Нэг байсан. Би бол бодохдоо тэнийг за энэ дээр бол ажиллана харин шудраг өрсөлдөв хэрэглэгчдийн төлөө газар юм чинь гэж бодсон баг. Тэгээ ямар ч газар ажиллах бэлэн байсан гэхтээ ийм гээд сайдэр санд болгосон. Гэтэ өөр зүгээр нэг төрлийн албан тушаалтан дээр л очихгүй байсан байх гэж би бодод байх юм да. Буруу бодод байна уу? Би ч бас буруу боддог хүн шүү дээ. Мэдэн дээ та. Тэгвэл ингэвэл гэж яриад явах таа. Тий. Яасан магна ямар юу ярддаг болсон. Жижигэн жижигэн ингэж ярддаг болсон. 140 тэмдэгтэд багтаж байгаа юм шиг л ярээд шүү дээ. Өмнө нь бол сайхан ярээд өгдөг гэсэн шүү. За яг таа бас чи олон хүчтэй байдаг л гэдэг. Томооч ч байгаа юм. Томооч нь бурдан ч нэг томоогүй хүн байгаагүй шүү дээ. Эсвэл томоогүй хүн байсан даа. Санжин уу засгийн газар огцорчлоо гэж нэг гашгараад. Таалдрын чинь сонь дөр бахан тавьсан шүү дээ санжин. Тийм мэдгэл хийсэн шүү дээ. Тэгсэн чинь засгийн газар огцроогүй гэдэг үстэ 20 минутын дараа мэдгэддэг. Тийм л томоогүй шүү дээ. Одоо томоочдсон уу? Одоо томооч нь гэж надад өгч ин таалагдахгүй байна тийм. Томооч юм шиг мат. Үнч бас ингээл явах хэрэгээр нас гэж нэг хүчин зүйл байна. Үдсийн юмны нэг хүчин зүйл байна. Олон юм ч хүнийг өөрчилдөг байхгүй. Дээрээс нь цаг хугацаа өнгөрсөн байна. Яг таны надад үйл явдал болсноос ч 6 жил өнгөрсөн ба штт. Тийм биз? 6 жил гэж бас баг хугацаа биш. Энэ хугацаа чи юу болов тийм биз? Таныг дарга болоод их цантаа болсон юм болов уу гэж бас бодоод. Үгүй дээ. Байдгаар л байгаа. Байдгаар л. Магна одоо хитэн настай юм бэ? Яа та 30 хүрж штэ. Гэрлсэн үү? Яа ингээл ингээл гэрлээгвэ за. Яа тэгэхээр би өнөөдөр нөгөө өөрөө ч нэг хуучны нэмийг уншицсан болохоор эргүүлж асуугаад байна л та. Асуухгүй чадахгүй л энэ л та. Гэрлээгвэ гэлээ гэдэг. Ачаа айл нутгийнх юм бэ? Улаанбаатар юм байна. Яг манай гэрүүлэх юм бол би өөрөө Улаанбаатар их л та Улаанбаатар төрсэн. Өнөө ээж авч Улаанбаатар их яхан цаашаа ингээл ирвэл Завхан далын үс гэдэг юм аахан. Аавч айл нутгийн юм. Бас л тийм. Завхан уу? Ээч чинь. Бас тийм. Хотод төрсөн. Тэгтээ хот байх тийм. Аа. Аав ээч чи юу идэв? Энэ ийм сэдв бас энэ нэвтрүүлэгт орж байгаа тийм. Хамаагүй зинзүүргүй юу? Хариулахгүй байж болох тийм юм ба. Уг энэ хариулахгүй ч байж болохгүй нэвтрүүлэг биш л тийм. Би тийм гэр бүлийн өөр их хувийн амьдрал гэж нэг дуртай биш л тийм. Та бас интернет хараад үзсэн бол тэр талаар юу ч авахгүй байна. Байхгүй нарийн тийм учраас би үзэгчтэйхэн өмнө бас таныг яриэсэ гэж утсан байхгүй. Яахан бэ? Би нөх хувийн амьдрал ярих дуртай биш үү? Өөрийгөө л ярих дуртай. Энэ нэг үзэгчээс надад нэг асуулт ирсэн. Танаас заавал асуугаад харъя гэж. За энэ нөгөө нэг тендер зарладаг шүү дээ. Тендер зарлаад компаниудыг нөгөө мөнгөөр нь боодог те тэр мөнгөийг нь өгдөггүй. Тендер зарласан мөнгөө өгдөггүй. А тэгсэн хэрнээ өөрсдийнхөө танил талтай шалгуулсан компаниудад болохоор мөнгө олгодог. А энэ нь нөгөө буцаад ажил хийх гэхээр болдгоо. Тэгээ буцаал нөгөө төрдөө муу нэрвэлтэйдэг. Энд дээр таник ямар бодолтой байдгүй гэдэг заавал асууж өгөөч гэсэн юм аа. Урд нь яг иймэрхүү асуудлууд маш их байсан шүү дээ. Тэр чүүднээс одоо нэг нэг үрдэгцлэхийн тулд одоо тендерийг худалдан ажиллагааны газар эрт тусдаа агентлаг байгуулсан. Тэгэхээр мэдээж энэ агентлаг бүх тендерээ одоо электрон хэлбэрээр явуулна гэж амлалт аялал хүний хүчин зүйл баг байлах үүднээс. Тэгэхээр иймэрхүү асуудлууд цаашд баг гарах болов уу гэж бодож байна.
баг болох бах тийм юм шиг. Ер нь бүх юм захим хэлбэрлүү шилжих юм бол арай л тэр нэг хүм ажиллах мөвлөгөнд багсан. Тэгэхээр яг ерөнхийдөө зүгээр энэ нийгмээс одоо миний харж байгаам бас манай нийгмөөр засрын хүмүүжий гэсэн тийм айгүй их хүсэлтэй байгаа юм байна. Хамгийн сүүлд нэг машинуудыг дугаараар одоо хязгаарлалт явуулаа шүү дээ тийм. Олон хүн энийг бол их тийм талархалтай хандаж ойлгуулах энэ хууль дүрмийг өчөхгүй төлөө байгаа юм. Айгүй сайхан харагдаж байна л дээ. Тэгэхээр энэ бүгд бид урам өгөх ёстой байхгүй юу? Одоо яг ингээд нэг хүмүүжийн засрын зөв болый гэж байгаа нийгмийн сэтгэлд урам өгч дарагдчихсан хууль үйлчлэлдэг дарагдчихсан одоо энэ дүрм журмыг тагдаг гэдэг тийм ойлголт нийгэмдгүүл нийгэм цаашаа өшөө зүг юм хараа. А хэрвээ энэ одоо нэг урам орж байгаа нийгэм дээр л жоохон бас дахиад асуудлууд гарах юм бол энэ урам хугарч шүү дээ тийм биз? Тэгэхээр энэ нийгмийн урамыг хизээч угулж болохгүй. Тэгэхээр одоо яг таны сайн ярьж байгаа одоо энэ тендер тал бод асуудал ялангуяа машин имзэг асуудал та. Яг бас бодтойл дээр хадалцсан ч ясс нөгөөтл нь гомдталтаа үлддэг хүн болгон өөрийгөө ялна гэж ордог тийм биз? Тэгэхээр одоо энэ бүгдийг аль болох яаж багсуудгүйгээр дэлхийд дээр байдаг тэр одоо хөлбруудаас хамгийн одоо хүний хүчин зүйл багтай тэр e-procurement гэж юм л дээ. Бүх юм электрон аргаар хийх. Тэр аргыг сонгож авсан одоо тэр миний ойлгож байгаа програм хангамж нь бүрэн ирдсэн. 12 дугаар сараас эхлээд ихний одоо тендер зарлагдана гэж би ойлгосон. За тэгвэл ямар ч үсэн компаниуд бол бас л айтайхан л шийдэгдэх юм байна. За таны хэлдэг шиг яг үнэхээр нийгэм өөрөө засрыг гэсэн урамтай байгаа л та. Тэгэхээр тэр нэг жуус сүүний компаниудад нэг сануулга өглөө шүү дээ. Тэр хизээнээс эхэлж хэрэгжин гэсэн. Миний ойлгосноор 1 сарын 1 нь үү? Үгүй ээ. Сүү бол ер нь хэрэгжээд эхэлсэн байгаа. 11 сарын 1-ээс тийм. А яг тэр жуус талбаатай асуудал болохоор 3 дугаар сарын 1-ээс гэж. Энэ нь яагаад ийм хугацаа өгсөн бэ гэхээр манай энэ тетрапак гэдэг нэг технологийн савлж байгаа тэр саб баглаа бодлоо шүү дээ. Яг харахгүй бид нар өөрсдөө хийдэг учраас бас гадаад 700 сая долллараар хэмжүүлсэн юм байна. Тэгэхээр энэ ч одоо бүгдийн яг хоригчч болно л дээ. Тэгэл тэр чинь одоо дахиад валют хатгшаа орсол тэрийг хэмжүүлэх учраас эн дээр нас нэг удаа боломж болго яа л гэсэн тий. Төр бол ер нь нэгдэттэй боломж болгодог байх хэвээр дараа нь мэдээж тавьсан шаардлага хэрэгсээ хараас явдаг байх хэвээр. Та өрн телефоны оператортой айгүй хурдан хэл оноо олцсон. Тэр ер нь аль аль талаас энийг үнэхээр өөрчлөх гэсэн чармалт байсан уу? Тэгсэн баг тий. Би тэр захирлуудтай бүгд нь тэнийг нэгээр нь уулзсан. Дараа нь мэдээж манай харилцаа холбооны зохицуулах орооны нөхдүүд бас их дэмжсэн. Тэгэл ойлголцол төрсөн л дээ тий. Одоо таны дараагийн хийх ажил юу вэ? Хэрвээ нууцшгүй. За одоо шатхуун түгээгч нартаа бол ингээд уулзраа олцсон. Ямар нэгэн байдлаар хариуцлага тооцох нэ. За сүү жуусныхын юм байна. Архиныхын нэг шалгаад эхэлсэн. Тийм өөр мэдлбаоныхын та уулзсан. Өөр. Одоо яг сүлжээдлгүүрт талбарт асуудал дараагийн асуудал байна л дээ. Манай шалгалт тэгээ дууссан байгаа энэ дээр. Одоо номин миний дэлгүүргээд одоо зах зээл дээр дамгуу байдлаар сүлжээдлгүүрүүд нь шүү дээ. Яг бас судалгаа яг тарахад одоо бараагаа нийлүүлж байгаа тухайн аж ахуй нэгжүүдээс одоо үнийхэн дүнгээс хувь авдаг. А дээрээс нь бас тэр үнийн дүн дээр нэмж зардаг тийм. Бас тэндүү шудраг ус зүйл байна л да. Ерөнхийдөө дунд 60-35 хүртэл хувийн ашиг одоо тийм нэмэгдлүүнийг одоо яг анхны одоо үйлдвэрлэгчийн үнэн дээр нэмж зарж байгаа юм зүйлүүд байгаа. Тэгэхээр энэ дээр хуулийн хүрээндүүд нар ойрын хугацаанд арга хэмжээ авах. Гэтэл үйлдвэрлэгч нар ямар их ажил хийх юм бэ? Яг нь одоо шилбэл зарим нэг би нэр хэлээд яг зарим нэг талхан дээр үйлдвэрлэгч өөр ашиггүй байхад одоо тухайн зарж байгаа тэр сүлжээг одоо дэлгүүр гэх юм уу да тийм сүлжээ дэлгүүрүүд одоо 10% ашиг хийж байгаа тийм шүү. Нүг нүг ашиг авна шүү дээ. Яг үнэ тийм. Тэр чинь ерөөсөө манай сонь телевизэд ч байдаг л асуудал. Тийм. Тэгэхээр энэ дээр арга хэмжээ авах. Бас энэний дараа нөгөө кино театруудтай холбоотой асуудал байна тийм. За кино театр чинь 60% авдаг гэж байгаа. Бас л тийм асуудал байгаа тийм. Уран бүтээлчдийн нэг дарамтнаас гарах. Яг үнэ. Бид нар бас уран бүтээлчдийн 4 төхөнө 5 төхөөр уулзахаар тохирсон байна. Бас сүлжээ дэлгүүрүүдтэй холбоотой асуудал шалгалт дууссан. Хоёр үед одоо альбан шаардлага яваад асуудал шийдэгдэх хэрэгтэй тийм. Наадах чинь их зүв асуудал байх шүү. Бид тэр кино хийдэг хүмүүсийг бүр өрөвдөд. Цэвэр ашгийнхаа 60% яагаад тэр кино театруудад өгдөг гэж тийм. Энэ бол яг үнэ зүгээр зах зээл дээр давмгаа байдлаа ашиглаад нөхцөл тулгуурлан гэсэн үг байхгүй юу? Тэр хэрэг зөвшөөрөхгүй бол кино ч гарахгүй шүү дээ. Тийм биз? Яг тэрнтэй адилхан сүлжээ дэлгүүрүүдэд бас л бараагаа өгөхгүй, бараа чинь зарахдахгүй учраас зах зээл дээр давмгаа бий болсон байдлыг ашиглаад илүүдэл нөхцлүүд тулгуурлан гэсэн үг байхгүй юу? Тэр нь хууль ус үйлдэл. Энд дээр арга хэмжээ авах. Тэгсэн бүртөө манай дэлгүүр хамгийн хямдхан гэж рекламддаг. Бид рекламын бол мэдэхгүй байна тийм. Гэхдээ ер нь бол энэ бол тэр үйлдэл нөрөө өрсөлдөөний тухай хууль юм уу хэдэн зүйл залдаг зөрчиж байгаа. Апу компанитай холбоотой асуудлыг хамгийн сүүлд шалгалаа гэсэн нэг жүжигэн дээр нууц суртал зурчлага хийсэн гэх тэр юу болсон бэ? Тэр одоо шалгаж байна. Тэн дээр бас нэг бичлэг энэ тийм манай нөхдөд хайж ах шиг байна. Тэ болох бах. Гэтэ нэг л асуудалт манай иргэд их ихтэй байж болно. Юу вэ гэхлээр? Үнэхээр л одоо хууль дүрмэлэрсэн. Одоо тогтоогдоод асуудал одоо нийгэм руу усах юм бол
одоо ямар ч том компани байсан, хэний ч юуний ч компани байсан хариуцлага бол тооцно. Энд дэр бол одоо эргэлзээ, тэрийг чадах болов, энийг чадах болов, эн чин тэрнийг штэ гэдэг тийм ойлголт бол байхгүй. Нэг л зүйл байна. Тэр нь юу гэхээр энэ эрх мэдл мөнгө гэдэг тэр хүчин зүйлийн чин дээгүр хууль, ёс зүй, нийгмийн хариуцлага гэдэг шинэ хүчин зүйлүүд зайшгүй орчих хэвээр байхгүй. Ингээд нийгэм чин зүй явна штэ. Тэгвэл тэгэл яг өмнө нь бас нараал яваад байх юм бол тэгэд сайн юм бол хараад хэрэггүй. Зохиогчийн эрхийг хаанаас хамгаалах гэсэн? За энэ юм чин газар гэдэг нэг газар байдаг. Бид тэр юу гэдгийг үнэхээр мэддэггүй. Гэхдээ ер нь ажиллаж эхэлсэн хугацаанаас хойш тийм газар байдгийг мэдэн л дээ. Тэр танад хамаатай юм. Ер нь хамаатай. Яг одоо тухайн одоо зохиогчийн эрхийг зөрчиж байгаа нь бас зэрэг өрсөлдөөний хуулийн зүйл залтай холбогдож болдог л дээ. Тэр чуднаас хасна хідэн вебсайтад дээр аргамж авсан та мэдчихэж байгаах тийм. Энэ нэргээд бас аюул зүг тийм одоо шин одоо талбар яг энэ орчинд бий болгож ирэх гэж харж байгаа. Тухайн бол одоо нэг копи паст гэж ярьдаг тийм. Хүний одоо тэр их редакц бүхэл тэр редакц ажиллаж гаргасан тэр мэдээг зүгээр л хуулаад тавьчихдаг нөхдүүд одоо бол тэмцэл байхгүй болсон баха. Дахиж ийм зүйл давтагдвал одоо яг л сайн нэг тэр залууц.com гэдэг вебсайттай тооцсон арга хэмжээ яг л давтагдах учраас бас энэ интернет ертөнцид одоо мэдээллийн салбарт бизнес эрхлэе гэж бодож байгаа хүмүүс бол эн чинь бас зүгээр ч бас нэг компьютертэй асуудал явдаг зүйл биш ээ гэдгийг бол ойлгосон болов уу гэж ойлгож. Олон одоо зүйл одоо талаас ярьсан л да одоо хэвлэлийн эрхчлөөч гэдэг юм уу олон тайлбар хийсэн. А гэхдээ нэг л зүйл нь байгаа юу гэхээр зохиогч ирэх нь дүн бүдүүлгээр халдчихсан учраас тэр бүгдийг хаас. Тэнд ерөөсөө ямар ч хэвлэлийн эрхчлөө зөрчихдөг. Яг бас энэтэй холбоотой манай хэвлэлийн байгууллагууд ч гэсэн мэдээлэл гаргасан шүү дээ. Энэ бас миний ажилт их тийм урам өгсөн. Би их баярласан. Заашгүй зохиогчийн эрхтэйгээ болж амьдрах нь улам батлагд толхно шүү дээ. Яг үнэ. Энэ бол одоо эхний ээлжинд бид нар дотоодынхоо зохиогч эрхийг хамгаалж шүү дээ. Одоо дараагийн асуудал ямар асуудал ярих төгөхлөр мэдээж Монголд ингээд асуудал чигдрээд эхлэх юм бол энэ гадаадын одоо кино компаниуд ч юм асуудал бас тавих хэрэг үүсэхгүй байна л дээ. Тэд ч ер нь тавиад идэм шүү. Ер нь мэрсээр тавьдаг. Далчаад идэв. Яг аль бисээр бол манай дээр ирсэн зүйл байхгүй өнөөдөр үү те. А хэрвээ тэр сайтууд хаагдсан сайтууд контентоо өөрсдөө бэлтгэдэг болчвол буцаад нээж болно шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Тэр бол асуудал байхгүй. Одоо эхнээсээ алдаагаа зассан дахиж ингэхгүй гэдэг асуудлуудаа тавьсан. Тэгэхээр ой ой зарим нас нэгдэх байх те. Залуу.com сайт нэгдэн гэд мэдээ яваадсан. Тэгвэл тийм л юм байна л та. Тэр мэдээг бол өөрсдөө явуулсан байх те. Телевизүүдэд бас энэ хамаатай зү те. Зохиогч их асуудал. Тий. Тэгэхдээ бас нэг үеийн бол манай телевизийнхэн бас ягч бас арайш тийм бүдүүлэг байхаа байсан байж та сарж байгаа. Үнэхээр тэр кинон дээр л энэ асуудлууд яваад байгаа. Тэгээ бас үнэхээр манай улсын өдр ямар хэмжээнд байгаа вэ тэр кино бас дандаа мөнгө нүгэ даваад авах боломж би юу байхгүй те. Кино баримтат кино. Тий. Тэр юм шачттай яваа. Гэтэ ер нь бол телевизэд төрөлдөж л байгаа л да. Гэтэ өөрсдөө л юм аа бэлтгэх хэрэгтэй шүү дээ. Тэр чинь шудраг өрсөлдөж үүсдэг тий. Тэрийн дэмжид өгвөл бид нарт бас тун айтайхан л байна. Гомдол өвл хандаж болно тий. Тэгээ гомдол зөндөө байна. За энэ Univision дээр Univision гэж суу гэдэг. За энэний хэрэглэгчид бол бас асар өндөр юм аа. Би нөө телевиз явуулаад ойлгосон. Univision-д ороагүй юм бол хэн болгоо асуугааддаг. Орлоо. Univision юу гэж рекламдгийг таач мэдчихэж байгаа тийм ухрааж үздэг. 72 цагийн дотор ухрааж үздэг. Гэтэл манай телевизийг ухрааж үзэж болтгүй сувгийг. Тэр нь яав юу болов гэдэг ингээд асуухаар оо хоошо орсон телевизүүд ухрааж үзэж болтгүй. Манай тандсан хандаг бай. Хандаг уу? Хандах хэрэгтэй. Ойлгосноо. Тэр хандсны чинь дагуу бид нар асуудлыг шалгана штэ. Тэ. Ер нь гэхдээ би зүгээр нэг юм юунд дуртай байх лээ. Би идэвхтэй хүмүүс дуртай байхгүй. Өөрийн хөдлөө явдаг, тэмцдэг, хилдэг, ярддаг тэ. Энэ хүмүүс чинь энэ байгуулж байгаа нэг үндсэл байхгүй. Тэгэхгүй бол тэнд ажиллаж байгаа 40-50 хүн ч юм уу мэргэжлийн хамтдаа ажиллаж байгаа 2-3000 он чинь бүгдээрээ 24 цаг ажиллаач гэсэн нийгэмдэр байгаа бүх асуудлыг олж илрүүлж чадахгүй. Тэгэхээр тэр идэвхтэй иргэд одоо энэ Twitter дээр өчөөд байгаа манай залуучууд тийм энэ хүмүүс ч олон асуудлыг бас миний чихэнд түргэж дээ шүү дээ. Тийм. За тэгэхээр манай телевизийг үзэж байгаа Univision-ы хэрэглэгчид удахгүй юу яах нэ би энэ асуудлыг энэ эдний газар тавина. Тийм учраас та бүхэн шонхор сүгийг ухрааж үзэж болдог болох нь. Энэ бол зөвхөн над тохиолдсон ихний проблем. А хүн болгонд энэ зүрийн проблем байгаа тий. Баахан л хүний зовлон сонсдог газар очицсан юм шүү. Би иргэний хөдөлгөөнд багтаа энэс илүү зовлон сонсдог. Энэс илүү зовлон сонсдог. Энэс илүү сонсдог. Одоо танд ер нь яаж юу гэж бодогддог вэ? Тэр эргэл одоо хулаан лойл шидэл өндөг мөндөг ингээл поошигнуудэл шар зангаа зүүцсэн явдаг байсан үе. Тэр ч одоо миний амьдралын хамгийн одоо өөрөөр бахархдаг тийм биз. Дараа нь олон жилийн дараа ч гэсэн дурсах хамгийн дурсамжтай тийм л цаг үе явж үлдэн шүү дээ. Тийм биз? Шар зангигаа ер нь хадгалдаг уу? Тэгэлгүй яах вэ?
Бацаан нүмерт байх байгаа шүү дээ. Тийм. Бацаантан таарч яг холбоо өгшгөл явсан доо тэ жавхлан баясгалан гэдэг шиг. Танад л үзэж байна. Бацаантан богино. Танад л үзэж баясгалан гэж сонссон. Миний нэр баясгалан юм шүү. Тэрэн шиг л явсан шүү дээ. Тэгээд одоо ер нь иргэний хөдөлгөөнд тэмцэжсэн бүх хүмүүс маань улсын хуралд гараад иржээ. Энэ бол бас нэг сайн талыг харуулдаг юм л. Тэгэл байх. Та харсан бол өнгөрсөн 4 жил ер нь иргэд идэвхтэй үйл шоронд ордог юм байна. Яллуулд юм байна гэсэн тим сигналтай байсан бол одоо зөв юм нийтлээ тэмцээд үгээ хэлээд хүмүүсийг араасаа дагуулад олон нийтийн төлөө санаа тавих юм бол бас иргэд ч бас иргэд тэр хүмүүст одоо үнэхээр юу бодоод байгаа хий гэж боломж олгодог юм байна гэдгийг л саяны сонгуул харууллаа шүү дээ. Тийм биз? Би энэ Уянгаа гайлмаар Гамбатар байна, Батсан дүм байна. Бүгд төрөгөөс нэгээр сонгогдсон. Манай Батсан дүм бол ялангуяа Монгол улсад хамгийн олон хүний сандар их хурсан гэсэн болсон. Тийм биз? Энэ бол юу гэхээр иргэний хөдөлгөөний хүнд манай ард хүм хайртай. Тэгэхдээ бас нөгөө дүлийг бас хаяа бас цагнадаг тийм. Нэг хин сэтгэлээр ланддаг, эцгийн сэтгэлээр илүү тийм. Халмаад на хайрын дотроо гэдэг шиг яг санал гэхээр дэмждэг байхгүй. 2008 оны сонгуулиарч бид нар үний ялсан харамсалтай сонгуул их л өртөө болж өнгөрсөн. 12 онд тэр машин гээд шудраг сонгууллууд бүгдээрээ ялж байгаа нь надад бол төвийн сайхан биз. Тийм. Яг тэр ялтыг мэдчих байгаад та хаана байсан? Намдэр очицсан байсан уу? Батсамын яш тав дээрсэн шүү дээ. Тийм шууд дамжуулсан телевизорос гарсан гэж хэлээ. Хүмүүс бас над руу их ярьжсэн тийм. Тэгэд нэг бодлын бас гоё юм шүү те ямар хэл сэрэгт гүтгэгдээд шоронд орж үздэг а тэрнээсээ гарч үлдэх хурлын гişүүн болдог тийм үү өнөөдөр ингээд төрд ажиллаж байгаа гэдэг бол сарх хэрэгжил байгаагийн шинж юм уу гэж бодох юм энэ ч яг ардчилж чинь нөхөхгүй тийм биз одоо сайн Америкийн сонгуулийг харахад тэнчнээс ардчилж гэж ямар сайхан юм бэ те эрх мэдл нэг нэ яаж хүлэн зөвшөөрч ялс нэгэндээ яаж баяр хүргэж энэ ч олон жилийн явцад энэ бүх хүмүүс чинь бас давсаар агаад эцэстээ ардчилж гэдэг зүйл чинь тийм хэмжээнд очиж штэ 2008 онд болсон тэр сонгуулийн лев бол магадгүй нэг талаас их өртөгтэй зүйл байсан боловч нөгөө талаас ер нь энэ сонгуулийн ч бас хамаагүй ангилал өрдөж болохгүй юм байна гэдэг тэр дохиог аль аль талд нь өгсөн. Тэгэхээр явандаа бас арайч тэрэн шиг тийм улаан цагаан лев гарахгүй болов уу гэж ойлгож. Тэгэхээр манай нийгэмч өөрөө үзэх систем үзэл яваад штэ. Тэр бүгдээс өөрөө сургамж аваад цаашаа хүмүүжэл дадлагч яа тийм биз? Алдаандаасаа сургамж аваад явчихэд. Тийм л юм да. 2016 онд магны улсын хурлд нэр дэвшүү. Арай эрт асууч юу? Бас арай эрт юм байна. Тухайн үед юу ч болоо илээ тий. Танад лизэрч одоо нэг хийсэн нэг хүмүүс яриад байна шүү дээ. Арай олоо. Манай телевизэр ярэггүй шүү дээ. Танаар ярэггүй тий. Ярэггүй. Ярьж амжааг өгдөгт би ярилна. Хүмүүс над дэлхийс юм гэдэг яг. Муу хэсэсээ яриад байна гэж хүмүүс яриад шүү дээ. Дэлхийс сүн гэж бодож байна уу? Гайгүй л гэдэг. Нэг сүнөт байх юм байхгүй хаа гэж. Би нэг юм гайхаад байна. 2008 оны 7 сарын 1-нд хэрвээ хилмигдсэн бол гомдлоо одоо эргүүлж тавьж болдгоо юм уу? Тэгээд цаг хугацаа гэдэг чинь шарахыг эдгэн л дээ. Тийм. Тэгэн л дээ. Гэтэл ер нь бол альва юм тайллыг бол заавал хийчих хэрэгтэй юм шиг. Тэглэхгүй яах вэ? Бас арай болоогүй тийм. Дээж одоо зарим нэг хариуцлага тэгээ одоо аль бошиж байгаа нөхдөдтэй ч гэсэн хариуцлага ярих асуудал заавал ирнэ. Гэхдээ миний бас нэг боддог юм нийгмийн бас ингэдэг үзэн ядалт нь тухаагаад нэг хэсэг нь гарахаараа нөгөө хэсгийг ин гэдэг нөгөөх нь гарахаараа одоо эргээд дарддаг ч юм уу тийм. Энэ байдлаас бол нийгэм хочихгүй л дээ. Тэгэд явандаа чин дайсыг над илүү их хаграа тийм. Муу зүйл төрүүл яв. Тэгэхээр зарим нэг нь уучлалдаг байх хэрэгтэй байх. Тухайн үед магадгүй тэр сэтгэл хөдлөлт нь автаад тэр олон мянган залуучуудыг одоо бас ингэж махны машин дөрүүлж ирсэн цагдаагийн нөхдөд ч байгаа шүү дээ. Шүүхийн нөхдөд байгаа тэрийг бид бүгдээрээ л мэдчих. Тэр хүмүүс засраасан ерөнхийдөө юм чи иргэдэг юм байна гэдэг ойлгоосон. Тэр хүмүүс сургамж авах хэрэгтэй байхгүй юу? Тэрнийш одоо ингэ чимээгүй болчихлоо. Тэр бүх хилмигдсэн шоронд хөвцсөн хүн болгоны зүрхэнд тэр хүн байгаа. Харин тэр хүмүүс бурханд их залбирх хэрэгтэй. Дахиж тийм зүйл одоо хизээ шийхгүй гэдгээл өөрөө өөртөө амлаж явах хэрэгтэй болов уу гэж ойлгож байна. Ялангуяа цагдаагийн нөхдөдд. Тэ. Би одоо энд нэр хэлмээргүй байна. Аа. Их хоёрыг баривчилсан үйл явцыг таяа гэж боддгоо. Баривчлах үйл явцсан шүү. Тэрнээс биш ял аваад орсны тухай бол би танаас асуумаар байна. Таны хэлэх үг ойлгомжтой. Баривчлах үйл явц. За яг тэ тэгэл хүн болгонд адилхан харсан өөрөө ихөө дүгнэлтийг хийсэн. Бас төр их сул байнал гэсэн үг шүү дээ. Тийм биз? Үгүй төр бол хуулийн хүрээнд ёс журамтай нэрэл асуудлыг ярьчих хэрэгтэй байхгүй. Заавал тэгж олон зуун мянгалаа цуглараад бүгд шинжэнгөл хүмүүс бүгд унтахгүй телевиз үзсэн шүү дээ. Тийм биз? Атракцион уусан тийм. Тэгэхээр энэ бол төр их сул угаагийн гэлэрл бол. Тэгвэл асуудлыг бол хуулийн хүрээнд тавьдаг нөгөө төл нь хүлээж авдаг. Тийм биз?
одоо ерөнхийлөгч байсан хүн байтугай одоо ерөнхийлөгч байгаа хүний одоо албан тушаалд нэрлэх гэж штэ солонгост юм биз. Тэгэхэд яг л ийм хэмжээнд төр бол төршгөл өгс тэ одоо цааш цааш. Ерөнхийдөө өндөр албан тушаалтай хүмүүст хувьд одоо баг үйлчилсэн учраас зарим нэгэн зүйлс арайч болохгүй гэдэг үнцгэс нэг хэсэг нь харж л байсан баг тийм. Олон дүгнэлт хүмүүсээс. Тэгтэл ер нь төрн төршг хувь нь хувь шиг. Тэгэл явуул асуудал зүйл явуул. Иргэн шиг хамгийн гол нь дууцсан цагт нь очиод мэдүүлэг өгч. Яг үнэ. Иргэн бас иргэн шиг. Гэхдээ иргэдэд нэх үүрэг байхгүй л дээ энэ нийгэмд бол. Иргэд бол одоо энэ улсын иргэн татвар төлж чинь. Тийм биз? Иргэд бол маш шаардах хөстэй асуудал тавих хөстэй гэж ойлгодог. Инхэрийг өөрөө бас нэлээд шүүмжилдэг байсан хүмүүсийн нэг. Тэр байтугай инхэр эдрийг шалгаж өгөөч гэж улсын мөрдөн байцах газар төсөл хүртэл тавьжсэн тийм үү? Тавьжсэн. Тэгээд одоо яг ингэж энэ инхэрийг ингэж шалгаад ийм болчлоо. Инхэр над тийм айгу сонь санагдаад байгаа хөөхгүй. Яа тэгэхэр энэ нам нь тэхгүй юм шиг. Энэ хүмүүс хэзээ шалгуулахгүй юм шиг л байсан шүү дээ. Бид нар мэдэн шүү. Тэгэл тийм үед амьдарч байсан. Гэтэл өнөөдөр ийм болчлоо. Энэ нийгэм ч хөөршлөгдөж байна л дээ. Одоо танаа телевизгээд ийм сайхан телевиз таас байгуулсан. Гэнэмаг үрээд ярьж байна тийм. Одоо 6-7 жилийн өмнө л бол нэг дөрвөн телевиз гардаг. Бид нэр ерөөсөө ярилддаг байлаа шүү дээ. Та мэдэх байх тийм. Одоо миний мэдхээр та өдрийн сонд ард ирэхэд ажиллаж исэн баг. Ард ирэх тогтоос тантай олоодаа ярилцж илаа. Дараа нь өдрийн сонд байсан. Бид нар нэг өдрийнхөө цалин хандуулж исэн. Нэг өдрийнхөө цалин тав хүн хандуулж исэн. Энэ бүх ихтгэл зүтгэл чи явсаар гад өдр бас нийгмийн үүд зэрэгтэй болгочихж байгаа хөөхгүй. Энд бол зөвхөн биднийхээс илүү олон хүмүүсийн оролцсон одоо хүч нөлөө байгаа. Нийгэм бол ер нь 6-7 жилийн өмнөхөөс шалэр уусан шүү. Тэгэхээр бүх юм зөв явж байгаа гэдэгт би итгэлтэй байна. Аа. Цаашаага ер нь хичнээн жил бид нарт шаардлагатай бол бүх юм сайхан болгоод. Аа. Энэ бол зодоо магадгүй бид нар эрх хөрөгчдийн талд гарсан учраас биднээс хэсэг шалтгаалтай. Урд нь би бол дараанараа шалтгаална гэж ярьдаг байсан бол одоо биднээс шалтгаална. Аа. Хэдий ч нэ шудрах сэтгэлтэй байна, хэдий ч нэ юм хурдан зүг болно доо. Аа. Энэ засгийн газар ер нь хэр шудрах ажиллаж чадах бол та маш итгэлтэй байна уу? Би ер нь итгэлтэй байна. Бас нэг өдөр романтизм дуусна. Та нэг зүйл гар. Ер нь төгс зүйл гэж хаанч байхгүй тийм биз? Ажиллах юмыг зүг болохын төлөө явж шít. Олон талаас нь оролдож байна. Бас өнгөрсөн 20 жил чинь олон хүмүүст олон юмыг ойлгуулсан. Тийм биз? Бас ингэж болдгүй юм байна, тэгэж болдгүй юм байна гэдгийг ойлгуулсан учраас бас энэ зөхийн газрын хүлээж байгаа үүрэг маш өндөр. Ер нь хэдэ зүгээр ардчилсан нам бас үлийн 20 жилд байгаагүйгээр өнөөдөр засаглаж байна л та. Хотод байна, Улаанбаатарын хэмжээнд байна. Их хурлд хамгийн олон судалтай энэ удаа түнэс одоо маш их өндөр ихтгэлтэй гэсэн юм одоо онцгой үргэлжилж байна. Энэ итгэлийг үнэхээр зүтгэлээр шудраг усыг бас бий болгож хариулах хэрэгтэй. Хэрвээ ардчилсан нам их хурд хэзэн судалтай байх нь манай нийгэмдээ шудраг усны асуудлаа цаашлуулах хүний эрх хэрэгчлээ гэдэг тэр үндсэлтэй зайлшгүй холбоотой байдаг аахгүй. Энийг таач гэсэн мэдээг холмж сэтгүүлж хийж байна. Тэгэхээр ардчилсан намын нийгмийн үнэ хүлээж байгааг бол зөвхөн ганц одоо засгийн газрын үүрэг хөтөлбөрч гэдэг юм уу 4 жилээс илүү энэ үндсүлийг хамгаалж байгаа улс төрийн хүчнэлд тэгэхээр энэ үндсүүл цаашдаа бас одоо гажих тийм нөхцөл байдал үүсдгийг бид нараас өнгөрсөн түүхээс харсан учраас аль аль талд хариуцлага өндөр хумсралж байгаа. Та ч гэсэн харж байгаа. 96 онд засгэлж ирсэн, өнөөдөр засгэлж байгаа бол төвийн ялгаатай байгаа шүү. Өөр вэ наа. 96 онд бол шал өөрөөс арчсан. Нэгсэн доо. Одоо хэр сүйтсэн гэж ойлгож байна те. Хат сүжээ гэж. Яг үнэн тийм. Одоо хүмүүс таныг бас ингэж шүүмжилж байна. Гэхдээ би бас тийм байж магадгүй ч гэж бодож байна. Хит популизм гэж байна гэж. Одоо ингээл том том компаниудыг одоо тэрийг ингэн нэнийг ингэн гээд байгаа нь нэг бодлын үнэн нийцэж байна тий. Гэхдээ нөгөө талаас бас шоу гэж харах, шоу гэж шүүмжлэх хүмүүс бас байгаа байхгүй юу? Бид хүмүүс шүү дээ ямар ч зүг юмыг 20% нь бас эсрэг үздэг юм аа гэж тий. Эцсийн үр дүн яг хүн болгоны амьдрал дээр л очих байхгүй юу? Тий. Тэгэхээр энэ бол нэг шоу мó одоо тийм байхгүй л гэдэг хүмүүс тэгж боддог аа. Тийм. Би тэрэнд бол тэгэлтэй. Таал тэгж бодож байгаа гэх гэж нүггүй юу? Би өөрөө ч одоо манай талын өнгөж боддог шүү дээ. Өөрөө ч сань нэг байм захиалдаг, танаа телевизийг бас үздэг. Твиттер өөрөө ч бас тагтсан. Тэр нэг ч бас өөрийнхөө тал өөрийнхөө л өнгөж бодож байгаа шүү дээ. Одоо хөөрөгч дээ. Би танаа талын хүн яалаа гэж байх юм. Сэтгүүлч хүн ч ерөөсөө засгийг л харж идэг, амж идэг, манж идэг, фактруул дүлхдэг. Би ямар одоо хазаа одоо өнөөдөр уулзж байгаа ш. Олон газар олон удаа уулзчихлаа ш. Тийм ч мөхөйс Тэр би ерөнхий чинь мэдэн тий. За баярлалаа. За намайг мэддэг зочин ирсэн чинь яриа өрөө маань хэрэг сайхан өрнж явах шиг байна. Өөрөө чинь хамгийн их эмзэглэж явдаг юм юу? Зөвхөн их тэр хамгийн их нь хамгийн бага гэж ийм их боддог шүү дээ тий.
Гэтэ ер нь бол зүгээр. Ерөнхийдөө л нэг тэгсэн гэл. Одоо миний хамгийн их эмзэгдэг юм ба яг одоо гадаа байгаа хүнээс асуугаа хамгийн их эмзэгдэг юм чи юу вэ гэвэл бас бодглоо тийм яг тэрнтэй адилхан. Тийм нэг тэр нь хамгийн их эмзэглүүлнэ тиймж ерөнхийдөө ихтэй нийгэмд бас нэг тийм боломжийг олох хэрэгтэй гэдэг асуудал хамгийн чухал ёстой асуудал гэж би ойлгодог юм. Хамгийн их баярлуулж байгаа юм чи юу вэ? Яг одоо юу? Хүмүүс сайхан урам мөгж юм л да би бол энд их баярлж байгаа шүү. Нэг байх тийм. Над руу олон мессеж ирж байгаа. Олон шуумар хөдөө оронтаас ч гэсэн хүмүүс их гарвис зэрэг сумаара одоо багаараа аймгийн төвийн нөхдүүд те өрөөд байгаа юм шүү те зарим нь бүр манай аймагт ирээчээ өдргээд харин бас тэгж байгаа тохиолдлууд байгаа те би харин хүмүүс ингэж байгаа хэрэг өөрөө ч өмнөөс баярлаад байна л та овоош те гэд овоош те магнаа минь гэдэг шиг тэгж бас бодогдоод байгаа шүү. Хүлийн зөвшөөр хэрэгтэй өөрөө үнэхээр сайн ажил хийж байна. Хүмүүс их баяртай байна. А тэр хийж байгаа ажлыг чинь талд бол байна. Гэхдээ өөрийн чинь талд байна гэсэн үг бол бас биш шүү. За ингээд эмзэгл хамгийн их эмзэгдэг юм аа хэлдэг үү? Хамгийн их баярлуулж байгаа юм аа хэллээ тийм үү? Ойрынхоо зорилгыг тодорхойлчихлоо. Одоо танд хэлээгүй. За ер нь би нэг ингээд хэлчихэе дөө гэж бодож байгаа юм байна. Яг нэг ингээд хэлчих, тэгээд хэлчих яах вэ? Ер нь бол зүгээр бас энэ төрийн алба бол том жижиг гэхээсээ илүү өндөр хариуцлага хүлээсэн ажил шүү дээ, тийм биз? Тэр энэ дээр хариуцлага таримж удаж байгаа мэдээж их оронч байх хэвээр. Тэгээд сэтгэлтэй байх хэвээр. Бас өнгөрсөн хугацаанд бас жоохон сэтгэл дутчихсан болов уу гэдэг юм зарим нэг юм дээр ажиглагдж байгаа л дээ. Тэр их сэтгэлтэй анднаад. Энэ мэдээж хүмүүсийн дэмжлэг маш чухал хэрэгтэй. Яг үл үнэхээр одоо их том одоо нэг олигарх гэж ярьдаг шүү дээ, Европ нэр зүг бас том компаниудтай монополи, олигополь компаниудтай асуудал ярьж байгаа учраас зөвхөн миний одоо гол барьж байгаа бодлого юм уу гэдэг асуудал илүү их тийм нийгэм рүү гаргаж тань. Тэр нийгмийн дэмжлэгтэйгээр асуудлыг шийдвэрлэх нь илүү бас одоо богино хугацаанд нийгмийн талд шийдвэр гарах, олонхын талд шийдвэр гарах боломж олцсон болов уу гэж харж байгаа. Тэрнээс одоо зүгээр компаниудтай ингээд өрөөнд яриад байвал асуудал шийдэхэд бас хэцүү шүү дээ, тийм биз? Та сая хэллээ тэр өрөөнд телефоны асуудал дээр үнэхээр секундээр тооцох нь бол танд хэмнэлттэй л байхгүй. Нийгэм рүү гаргаад тавьсан нийгэм нэгэн чи секундээр тооцох ёстой юм байна штэ гэдэг ойлголтыг авсан. Тийм биз? Тэгэхээр чи яа харахгүй нөгөө компаниуд хүссэн чи нөгөө компаниуд дээр нь ч бас тодорхой хэмжээний алдаг хэлж байгаа штэ. 36 секундээр хат 1 минутын хэлбэр аваад байсан юм чи. Тэгэхээр энэ компаниуд явчихсан бас тэр нийгмийн өмнөх одоо хариуцлага одоо хүлээж байгаа үүргээс ухамсарсны нэг илэрэл болов гэж бүх асуудал яг л ингэ чанд тосдог байхгүй. Ялангуяа энэ байгууллагын хувьд тийм. Гэхдээ одоо ингэ шийдвэр болгон ажил болгон чин алга ташилтан донд нийгмийн дэмжлэгтэй явна гэж бол байхгүй штэ. Бас нийгэм гинт дургуутсах хэмжээний юм ш та хийж магадгүй тийм үү? За магадгүй зүгээр улс төр ингээд асуудал ярахаар нөгөө талаас заавлын асуудал гарч ирээд ингээд савладаг та тэрийг мэдэх байх тийм. Зүгээр энэ байгууллагын одоо яг таны төлөө ажил хийж штт. Тэгэхээр өөрийнхөө төлөө ажиллахад нэг хүмүүс уурлаад байхгүй байлгүй дээр гэж бодчих. Тийм биз? Үнэн. Мэдгүй. Би өөрийнхөө та тэр ажил уурлахтай. Би өгөн хүмүүсийн төлөө үчигээр заримдаа хүмүүс уурлаад байдаг хөөхгүй. Яг одоо асуудлыг л гаргаж ирээд байж шүү дээ. Тийм биз? Үнэн биз? Асуудлыг гаргаж ирэхээр чи нийгэм ч бас хоёр хуваагдчих л байгаа хөөхгүй. За за. За тэгээд элдв янзын дарамт шахалт ер нь ирж байна. Би бол тань дээр амар ирж байгаа гэж яг бодож байна. Үнэн дээ. Яг л наад үзэл чинь би эгөөсөө мэддэг байхгүй юу? 17 жилийн турш мэднэ. Тийм учраас амар дарамт ирж байгаа хаа. Гайгүй дээ хаач над дээр бол гайгүй дээ. Яагаад гэвэл намайг урд нь юу хийж исэн юм бэ гэдэг нь учраас нэг тийм. Магныг дарамтлаад яах чгүй гэж. Харин тийм нэг тийм дараа шахаад авах тийм асуудал бол байхгүй дээ. Одоо бас нэг үе бол манай энэ том компаниуд ч гэсэн бас нийгмийн өмнө одоо хүлээж байгаа үүргээ ухамсарлаж байна шүү дээ. Тийм биз би бас энэ том компаниудтай уулзахтай байлч яг нийгмийн урмыг танд битгий явуулаарэ. Үнэхээр их мэдлэг байгаа юу байгаа, мөнгө байгаа юу байгаа. Тэгвэл энэ бүгдээ бас тийм яаж болсноо ойлгох хэрэгтэй. Нийгмээс хайрлах хэрэгтэй зөв болохгүй ингээд үзээд нь шүү дээ. Нэг хөл дээрээ тогтож байгаа хүмүүс чинь ингээд тэнцвэрлэж даваад явах үүрэг ганцхан магнат ч бас тэр том компаниуд ч байгаа байхгүй. Тэгэх юм бол бүгдээрээ хочих байхгүй чи бүгдээрээ мөнгөлчөд учраас. Тийм биз? Тийм. Тэгэхээр тэр компаниуд ч гэсэн бас нэг дайснад гэж санаа төрөг. Манай Монголд яг их орон ч хүмүүс их амархан явсаар гад ер нь нэг жоохон зүг юм ярьсан нэг өгчих мэдээ гэдэг айц одоо сүүлийн 200 жил бол яа харахгүй бүх хүмүүсийн зүрхэнд шингэсэн бие бол тэрийг мэднэ. Бид нэг ихэлж ягсаж хахтал одоо дээл ойлал өгдөг байлаа шүү дээ. Их оронч хүмүүс өчээд байдаг юм аа гэд одоо тэр буруу хантаацтай дээл одоо алтан ураг гэдэг нэг хамтлаг байгаа туулдаг. Тэр залуучууд бид нарт дээл ойлж өгч байлаа шүү дээ. Амбаатар утсан юм гэдэг дуртай нь дээ. Тэр бүх хэтлэн сэтгэл чингэж явсараа гал өдрийг хөрвж байгаа байхгүй дээ.
Тэгэхээр энэ нэг айц байдаг. Тэгтээ бас нэг үе одоо юм айгүй тийм өөр болж байгаа. Энийг бас манайхан ойлгох хэрэгтэй. Юу зүг юм ярьсан, зүг юмны талд байсан хүмүүс тийм буруутдаг үеэс байхгүй болж байгаа. Өөр Монгол болж байгаа. Дарамт тэгтээ хоёр юмс. Нэг нь за магнит чамаа гадл шүү гэдэх нэг дарамт тийм үү? Аа нөгөөх нь болохоор таны дээр байгаа дарга нартай эрх ашигын сүлбэтэй байж байгаа тэргээрээ ингээд сэмхэн сэмхэн нөгөө зотхын муугаа чимхэх гэдэг шиг тийм дарамт ирэх үйл гэж яагаад юм бэ та? Бие. Айхэрэггүй юу? Яах чиггүй юу? Гайг баха тий. За за. За битэрийн нэвтрүүлгийн цаг дуусчихын яах ихийн зургу нэг цаг. Нэг цаг болсон тий. Өнгөрсөн байна. Тэгээд телевизийн сэтгүүлч нарыг хараад хахаар сүүлчи асуултыг танд үлдээч билүү нэг юм асуут юм л та. Тийм одоо үзэгчтэй хандаж хэлэх үг өртч юм байна. Тийм бас нэгдүгээр танах нэвтрүүлэгтээ өрсөн маш их баярлалаа мөнх баясглаа. Бас өртч уулзаг уудсан байна. Бас уулзаг уудсаа нүртлээд уулзахаар их сайхан байна. Сайхан мэдрэмж төрж ийн л дээ нуугаад явах. А дэрэс нь би бас яагаад өнөөдөр танах нэвтрүүлэлт орсон бэ гэхээр би бас твиттерийн манай бичдэг нөхдөд намайг орооч ий гэдэг дээ шахсан. Тэрнээс яг тэр таны төрөний хэлдэг энэ магны ажил хийхгүй шоу хий гэдэг нь гэж бас бодох гэдэг үднээс би нэг олон төрлийн сонд ярьслаг гэж явахгүй байгаа. Юм зүгээр ажиллаулаад явуг. А ажил нь харин тухайн хүний амьдрал дээр мэдгдээд магнада баярлаад явуул гэж ойлгоч. Тэгэхээр би заавал одоо нэг телевизээр нэг олон ярьснаар асуудал одоо зөв буруулахгүй шүү дээ тийм. Тэгэхээр нэг тийм телевизээр олон ярих тийм сонирхол нэг нэг үлгэд байхгүй байгаа. А өнөөдөр бол харин твиттер ч нөхтөд шахалт үзүүлсэн учраас энэ дэрсэн гэж ойлгоч. Тэгэхээр танаа телевизэн одоо их өнөөдөртэй их жижиг юм байна. Гэтэ явандаа их том сайхан телевиз болоорой. Үсэлдэ өнгөтэй зах зээл шудраг зүг байвал тэгэл явна шүү дээ. Бууж хэрэггүй. Тийм зүйл лээ. Тэг амжилтсэн үрдэж. Бууж хэрэггүй. За баярлалаа. Бас манай урилгыг аваад за тэгээд нөхд маань сайн шахсны хүчинд энэ төрж мөрж өсө үзэгчд бол магнаг хүлээж исэн гэдэг нь бол ойлгомжтой. Тэг таны ажилд амжилт хүсье. Битгий шантраараа ууса шантрахгүй те бид чинь. За баярлалаа үзэгчдээ. Цензуургүй яриа нэвтрүүлгийн энэ дугаар үгээр өндөрлөж байна. Ирэх даваа гарагийн 21 цагтаа эргэ уулзцгаая. Баяр та. Уу ер нь яхаар нэг хүн Чингис ханы тухайн үед ингэ зовж явах хэрэгтэй тий. Төрийн бодлого гэдэг нь айц. Үс ахаар өөрийгөө сэтгэлдээ. Та нэрээ үс санаад байгаа шүү. Надаа үс санаж байгаа хэрэгтэй. Би бол төрийн хэлсэн шүү дээ тий. Шудрын ёсны төлөө явна. Арчлалын төлөө явна. Би насан батч битгий гэр орно. Би наавэр үлсхийн энэ зан дэлгэртэй юм аа тий. Ардын амдуд бас илсэх гэж очсон чинь намайг болохоо намын сэв суулна гэдэг аа. Бас нэг сайхан гэдэг хүнийг бол танаа мэдлээ. Хүчтэй жийж гаргаж өгдөг байсан. Мөшөлт.